дэмжигч та бүхэндээ бидний нэвтрүүлэг эфирт гарч байгаа энэ өдрийн мэндийг хүргье. Та бүхэндээ 10 жил тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийнхээ ээлжил нэвтрүүлгийг үзүүлэх гэж байгаадаа баяртай байна. Сэтгүүлч, сурвалжлагчид аян замын сониноосоо үзэгчдтэйгээ хуваалцах дуртай байдаг. Өнгөрсөн хавраас хойш манай сурвалжлах хэсэг бүгд найрамдах Хятад ард улс, Оросын холбооны улс, бүгд найрамдах Солонгос улс болон эх орны аймаг хотуудаар шаргуу явж аяны сонино та бүхэндээ дор бүрнээ хуваалцсан байгаа. Энэ өдрүүдэд бүгд найрамдах Солонгос улсын Seoul хотод болсон дэлхийн энх тайвны холбооны олон улсын удирдагчдын 32 дугаар баг хуралд манай төлөөлөл оролцсонгоо Өмнөд Солонгосын эдийн засаг санхүүгийн гол төв хөгжлийн загвар болсон Seoul хотоос бэсрэг сурвалжлага бэлтгэсэн юм. Мөн мянган жилийн түүхтэй Bongwon буддын сүмийнхэн та бидэнд зориулж эрүүл мэнд, хөгжил дэвшил, аз жаргал, хайрыг бэлэгдсэн ном айлджээ. Сэтгэл ариусгам сайхан мэдээг баяртай хүлээн авч байгаа гэдэгт итгэлтэй байна. Ариун номын үйлс дэлгэргээ. Samsung Hyundai зэрэг нэр хүнд үхий компаниуд нь дэлхийд тэргүүлсэн хам муран Ганамд өрг Seoul-ийн замт нь нэрийн хуудас нь болсон бүгд найрамдах Солонгос улсад энэ өдрүүдэд олон улсын хуралд оролцож байна. Төр нийгэм, шашин, эмэгтэйчүүд иргэний нийгмийн төлөөлөл оролцсон энэ хурлыг сурвалжлах далимдаа хөгжлийн загвар болсон бүгд найрамдах Солонгос улсын сониноос үзэгч та бүхэнтэйгээ хуваалцахыг зорьсон юм а. Та бүхэнд Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз Seoul хотоос үзүүлж байна. Дэлхийд эдийн засгийн хүчин чадлаараа 11-т эренбэлэгдэж дотоодын нийт бүтээгдэхүүн нь 27 мянган Америк долларт хүрч чадсан бүгд найрамдах Солонгос улс үнэхээр хөгжлийн загвар орн болжээ. 51 сая гаруй хүнийх нь 10 гаруй сая нь нийслэл Seoul-д суудаг. Seoul яагаад хөгжлийн загвар хот гэж нэрлэгдгийг нэг хоёрхан жишээгээр тайлбарлая. Seoul замын түгжрээг шийдсэн байдлаараа дэлхийд үлгэр жишээ болдог. 80-аад онд Seoul-ийн автомашины тоо эрс өссөн гэдэг. Хотын захиргаа эхлээд автобуснуудыг тусгай игнэгээр явдаг болгож нийтийн тээвэр таксигаар зорчих картын системийг нэвтрүүлжээ. 2003 онд TOPS нэртэй систем бий болсон байна. Өнөөдөр энэ систем Seoul хотын замын хөдөлгөөнийг удирддаг. Seoul анх төгжрлийн асуудалтай тулгараад шинэ зам, машины зогсоол бариагүй, эсвэргээрээ явган хүний зам барьсан байна. Агаарын тээврийн гол буудал Инчоны олон улсын нисэх буудал нь гэхэд 2005-аас 2013 онд дараалан дэлхийн шилдэг нисэх буудлаар шалгарчээ. Энэ зургийг бид Seoul-ийн 123 давхар өндөр Lotte World Tower Lotte цамхаг дээр авлаа. Энэ бяцхан зураглыг үзэгч та одоо дэлгэцээр үзэж цаатаад дараа нь мянган жилийн түүхтэй Bongwon буддын сүмд очих болно.
Солонгост хуртаа бороотой сайхан өдөр болж байна. Би төхөн Солонгосын эртний ингээд түүхтэй, 1000 жилийн түүхтэй энэ сайхан буддын сүмд одоо хүрэлцэн ирээд байна. Энэ сүм болохоор Солонгосын эртний хүрээ үеэс эхэлтэй бөгөөд тэгээд янз бүрийн одоо жуулчид гадны ингээд олон ингээд арт түмэд сонирхож одоо үзэж аялдаг юм байна. За ингээд энэ сүмд болохоор Янсанжэ гэдэг буддын одоо заануудыг хийх юм. Энэ заанууд нь болохоор эртний одоо 2256-59 жилийн өмнөх Будда багшийн одоо шавь нартаа хэрхэн яаж номлоо өгч исэн тэр арга барилыг одоо заанууд маягаар одоо хүмүүст харуулдаг юм байна. Мөн энэ сүмийн бидний хаан хамгийн гол үндэслэл том сүм байна. За энэ сүмийн дамнар болохоор сая ингээд цаан бүжиг болоод янз бүрийн одоо өөрсдийнхөө одоо ном хурлыг одоо бид хүнд уншиж сонирхолтой. Үнэхээр өнөөдөр бас гайхалтай хөшигтэй одоо сайхан өдөр байна. Энэ сүмийн одоо гол түүх гэх юм бол буддийн сургаалын нэг хэсэг болох өөрсдийн бид хүний одоо хүн төрөлхтний зовлон болоод зовлогоос ангижраад мөн хэрхэн яаж одоо аж аргалтай амьдралыг одоо бүтээхээ аж аргалыг эхлэх энэ сүмээс олох хамгийн гол төсөх байж байна. День самое лучшее. Рада, что мы посетили и были на молебне. Я считаю, что это как открытие дороги, что все наши желания могут исполниться. Это все мы делаем, все во благо всех живых существ. Хорошо, все прошло. Спасибо. Очень красивая страна, гостеприимная. Очень понравился храм, конференция, которая прошла. Всем монголам привет большой. Халум Менде. Я с Калмыкии. Меня зовут Саналама. Хорвокийн ирээдүйг чамтай хамт дуулмаар байна. Цэлмэхэн цэнхэр тэнгэрийг дуулах дуртай. Цэцэгт ногоон дэлхийгээ та бүхэндээ дуус байна. Хорвогийн жаргалыг чамтай би дуулмаар байна. Дэлхийн загус бид нар нэгэнт мөрөдөлтөө хүмүүс тавь бүгдээ нэг хүсэлтэй. Дээрээ ганцхан нартай дэлхийн үрс бүгдээ
тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com. Одоо Америкийн нэгдсэн улсдах Монгол телевизийн 10 жилийн намтрын товчоог сануулсан Монгол телевизийн архиваас үзүүлээд нэвтрүүлгээ өндөрлөх болно. Манай 10 жилийн архив Америкийн монголчуудын түүхийг хамтдаа бичлэлцэж байгаа. Та бидний үнэт өв, харь газар өнгөрүүлсэн ажил амьдралын он жилүүдийн нандин дурсамж юм. Үзэгч дэмжигч та бүхэндээ гэгээлэг өөдрөг бүхний хүсье. Монгол телевизтэйгээ үргэлж хамт байгаарай. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэн мэдчилье. Биднийг дэмжиж цаг зав зарцуулж манай нэвтрүүлгийг үзэж байдаг үзэгчид та бүхэндээ баярлалж талархснаа илэрхийлье. Манай эрүүл мэндийн нэвтрүүлэг явснаас хойш Америкийн нэгдсэн улсын бусад хот мужуудаас болон бусад орноос манай нэвтрүүлгийн талаар санал бодлоо хэлж бидэнд баярлсан талархснаа илэрхийлэн амжилт хүсэж мөн өөрсдийнхээ эрүүл мэндийн талаар тулгамдсан асуудлуудаа санал зөвлөгөөг утсаар ярьж мэйл бичиж авсаар байна. Жишээлбэл Айрлингтон хотоос Болормоо Саран гэрэл Чимгээ, Чикаго хотоос Төмөн Жаргал оюуна Баясаа, Ленайдагаас Буян нэмэх, Баруун эргийн Аламедагаас Дүүрэн чимэг, Солонгос улсаас Сэмжил Эрдэнэ чимэг, Калифорниас Банзрах зэрэг улсууд довцостож бидэнтэй санал бодлоо солилцлоо. Эдгээр үзэгчдээ хувьяасаа болон телевизийн хамт олонныхаа өмнөөс эрүүл сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За түрүүчийн нэвтрүүлэгтэй холбоотойгоор зарим эмнүүдийн нэрийг дахин харуулж өгөөч. Ядаргаанаас урьдчилан сэргийлэхэд уудаг 2 витаминыг дахин харуулж өгөөч гэсэн хүсэлт ирсэн. За энэ Trade Complex бамбаа булчирхааны шүүрлийн үйл ажиллагааг зохицуулж идэг витамин байна. Botanic Choice гэдэг вебсайт руу ороод та бүхэн захиалж ууж болно. Энийг 2 ширхгээр өдөрт 1 удаа хоолтойгоо хамт уух юм аа. За Botanic Trade Complex гэдэг юм байна. За мөн энэ витамин D-г кальцтай хавсаргаж явах юм бол үр дүн сайтай байдаг. Ядаргаанаас урьдчилан сэргийлэх сайн юм. Энэ бидний бүр ойрхон ойр зуурын дэлгүүр хоршоо хоол хүнсээ авч идэг Trader Joe's гэдэг дэлгүүрт байж идэг. За энэ нэмийг дахин харуулъя. Магнезиумтай хамт хавсарсан бас өдөрт 1 ширхгээр хоолтойгоо хамт уудаг юм аа. За өнөөдрийнхээ эрүүл мэндийн нэвтрүүлгээр олон цагаар зогсоо ажилдаг хүмүүс ууц нуруу болон хөл тавхан өвчнөөс хэрхэн урьдчилан сэргийлэх талаар зөвлөгөө өгье. Америкийн олонх бизнесүүд 50 жилийн өмнө модон шалтай байсан. Одоо тэр шалнууд нь эвдэр чимхрээд ихэнх нь цементийн шалтай болсон. Одоо манай гаднаар ажиллаж байгаа улсууд ихэнх нь одоо үйлчлэгээний газар, хоолны ресторан, бар, дэлгүүр хоршоо, өсчний газруудад олон цагаар зогсоо ажилдаг. Эдгээр улсууд ингэж олон цагаар зогсоо ажиллахад ууц нуруу болон хөлний уул өвддөг. За ингэж босоо ажилдаг улсууд яагаад их өвддөг вэ гэхээр олон цагаар 2 хөл дээрээ зогсож байна. Өөрхөн босоод тэнхлэгээр тэрнээс гадна бүх биеийн жингээр гэж удаан цагаар зогсож байна. Ингэж удаан цагаар зогсноос болоод одоо бүслэхий тааснаас дооших эргэтнгүүдийн цусан хангамж алдагдаж хүчил төрөгчийн дутагдалд орж авалмаар тэр хөлнүүдийн хөл болон гуй булчин хөлний уулны ядарч өвдөж эхэлдэг. Ингэж ядарснаас болж өвддөг. За эдгээр ингэж яаж тэрнээс гадна ингэж удаан цагаар зогссон улсуудын цусны урсгал зогсон байдалд орсноос болж хөлийн судас бүдүүрдэг. Хөлийн судас бүдүүрч хөл өвддөг. За энэс яаж урьдчилан сэргийлэх талаар бяцхан зөвлөгөө өгье. Хамгийн нэгдүгürt бидний одоо хоолны газар ажилладаг тоогооч нар өөрөө чинь ажлын талбайны доод талд нэг хар эрзэн дэвсгэрүүд байдаг. Тэрийг та нар санаж байгаа. Тэрийг заавал хөлд ороод дэвсгэх хэрэгтэй. Яагаад гэвэл шууд 2 хөлөөрөө цементийн шалан дээр гიშгснээс тэр хамаагүй зөөлөвч болж өгч байдаг. Тэрийг одоо кашер байдаг, кашерийн хөлний дор байдаг, галдгооны тоогоочийн хөлний дор байдаг. Тэрэн дээрээ зогсож өгөх хэрэгтэй. Мөн ажлын зориулалттай гутал маш ач холбогдолтой. Хөлний уулны хэлбэрийг дагсан ажлын зориулалттай гутал энэ Данско болон Сас бэрмийн ажлын зориулалттай гутал их сайн ажилдаа очихдоо зориултынхаа гутлыг өмсөж явах хэрэгтэй. За мөн ажлын зориулалттай гутал өмсгөөс гадна гутлынхаа ууланд бид нар одоо бас улавч дэвсэж хөлнийхээ өвчнийг урьдчилан сэргийж хөлөө өвдөхгүй байдаг юм байна. CVS байж, CVS, CP, Giant бүхэл одоо хүнсний дэлгүүрүүдэд ингэ улавчууд байдаг. Энэ улавчууд ингээд аяндаа ингээд бичсэн хаана ямар өвчин намдаад вэ гэж бичсэн байж байгаа. Одоо ингээд жишээлбэл хөлний уулны хэлбэрийг харуулсан ингээд ийм
ном нь харагдсан. Энэ уловч болохоор зэрэг хөлний өсгий болон одоо энэ тавхан өвчнөөс урьдчилан сэргийлдэг уловч байна. Энэ уловчийг гутлынхаа улан доор ингээд дэвсэж явах хэрэгтэй. За ингэж уловч дэвсэж болно. Тэрнээс гадна та бүхэн ажилдаа орохынхоо өмнө ажилд харсныхаа дараа бас зайлшгүй хийж явах сунгалтын дасгалууд байна. Энэ дасгалуудыг та бүхэндээ хэлье. За энэ дасгал нуруу болон хөлний булчинг сунгах дасгал. Энэ дасгалыг хийхдээ та нарын ажлын газрын өрөөнийхөө хананд ч юм уу эсвэл одоо гэрийнхээ хананд ингэж хийж болно. Ингэж хийхдээ ханд 2 гараараа тулаад нэг хөлөө урагш нь тавиад баг нуглаад арийнхаа нөгөө хөлөө арагш нь шулуун тавина. Арагш нь шулуун тавьсан хөлөө одоо шалнаас хөндир үлгүй улаар нь бүтэн шалан дээр дэвсээд гიშгээд тэгээд урагшаага одоо 2 гараа нуглаад энэ дасгалыг 30 секунд орчим барьж хийн. За ингээд энэ дасгалыг хийхэд хамгийн гол нь хойно тавьсан хөл чинь нуглаагүй байгаа шулуун байгаа хөлтний чинь булчин татагдаж нэлээд өвдөнө. Яагаад тэгэхээр зэрэг энэ ингэж сунгалтын дасгал хийж байгаа учраас ууц нуруу болон хөлний ирээн булчингууд чинь татагдаад ингээд өвдөлт нь амдаг юм байна. За ингээд энэ байдлаараа 30 секунд барина. Дараа нь нөгөө хөлөө урагш нь тавиад бас өвдгөөр нь нуглаад нөгөө эсрэг талынхаа хөлийг бас шалан дээр улаар нь бүтэн тавиад ингээд 2 гараа тоогоороо нуглаад хананд шахна. За энэ дасгалыг мөн 30 секунд барина. За ингээд барихлаар бол нэлээд өвдөн маш төвчээртэй энийг ингэж хийж явах хэрэгтэй. За ингэж хийхдээ нэг удаа ер нь одоо 5-аас 10 удаа хийвэл их зүгээр 30-30 секундээр бариад. За хэрвээ эхний удаа хийгээд ингэж 30 секунд барихад өвдөд байх юм бол за их олон удаа биш 2-3 удаа хийгээд аяндаа ингээд нэлээд хийгээд ирэхлээр зэрэг хөлний чинь одоо арын ирээн булчин татагдаж өвдөхө болчдөг. За энэ дасгал хамгийн их ач холбогдолтой ялангуяа нуруу өвддөг улсуудад их сайн дасгал байна. За дараагийн нэг дасгал байна. Энэ дасгал бол хөлийн тавхай болон өсгий өвдөд өвчин номдоодаг дасгал. За энэ дасгалыг хийхдээ одоо өөрөө гэрийнхаа одоо шалан дээр дэвсгэрээ дэвсэж сууж агаад нэг битээ давуу ч юм уу эсвэл одоо өөрийнхөө бүс тэлээ болно. Ингэж авж агаад хөлийнхаа үлмийн дээр байрлуулад нуруугаа тэгшхэн суугаад ингээд өөрлүүгээ хөлөө дээш нь өргөд нэг хөлөндөө тавиад эхлээд нэг хөлөө 2 хөлөө ээлжилж чинь эхлээд одоо нэг хөлөндөө давуугаа үлмийн дээр нь байрлуулад тэгээд тэгшхэн суужгаад өөрлөгөө татна. Хөлөө дээш нь өргөд баг зэрэг шалнаас хөндөрүүлээд дээш нь өргөд өөрлөгөө татна. За ингэж татахтаа мөн 30 секунд барина. За ингэж сайн 30 секунд барих хэрэгтэй. Ингэж 30 секунд барихад мөн хөлийн булчин нуруу бол чилж нилээ өвдөнө. Бас төрөөчийн сунгалтын дасгалтай адилхан. За ингээд нилээн барина. Хөлөө ерөөсө шалан доош нь өргөж болохгүй. Жохон дээш нь татаад нуруугаа тэгслээд жохон өөрлөгөө биерүүгээ татаж чангахан татна. За ингэж хийснийхаа дараа хөлөө буулгаад нөгөө хөлөө мөн ижилхэн тэр бүсээ үлмийн дээрээ хөлнийхээ хурууны ойролцоо үлмийн дээрээ барилуулж агаад нуруугаа тэгшхэн цэгс суугаад за тэгээд хөлөө дээш нь өргөж биерүүгээ татнаа. За ингэж татаж өгөхлөр мөн адилхан өвдөн өвдөлт их өгнө. Ялангуяа хөлийн булчин гуйруугаа нуруу руу таталтаж өвдөнө. 30 секунд барих хэрэгтэй. Бас л төрөөчийн адил болж өгвөл 5-аас 10 удаа хийн. 10 удаа хийн. Эхний удаад өвдөлт өгöd байх юм бол 5-6 удаа хийж агаад аяндаа өвдөлт намдаад ирэхлээр зэрэг одоо тоогоо олшруулж болно. Төрөөчийн дасгал болон энэ дасгалыг хийхэд ингээд өвдөлт өгöd байх юм бол гүн амьсгал аваад гаргах юм бол өвдөлт нь бас багасч ирдэг тач холбогдолтой. За энэ хоёр дахь юм дасгал байна. За хөлнийхаа уланд бөмбөг өнхрүүлдэг дасгал байна. Энэ дасгал хөлийн уул өвдөхөд хөлийн уулны уул өвдөхөд өвчин намдаадаг. Хөлнийхаа одоо тэр номонд бөмбөг өнхрүүлдэг 30 секунд орчим энэ бөмбөгийг өнхрүүлнэ.
За ингэж 30 секунд орчим энэ бөмбөгийг өнгөрүүлэхэд хөлний уул удаан зогсноос болоод хөл ингээ бамбаагаа чинрээд өвдөд ирдэг. Энэ бөмбөг өнгөрүүлэх дасгал бол маш их ач холбогдолтой дасгал. Эндээ заавал бөмбөг гэхгүй ажил дээрээ байж хад бид нарт нэг хууж уугаад дууссан ундааны 20 оозын шил байдаг. 20 оозын шилийг бас ингэж хөлнийхээ яг улны номонд харуулж агаад найсан цааш нь ингэж 30 секунд орчим өнгөрүүлнэ. Бас адилхан төрүүчийн дасгалуудын адил нэг хөлөндөө 30 секунд орчим өнгөрүүлээд ахаад ээжлээд нөгөө талынхаа хөлөнд 30 секунд орчим өнгөрүүлнэ. Энэ бол одоо цайгаа ууж явах завсарлагааныхаа цагаар ч юм уу ямар нэгэн боломжтой цаг гарахад одоо хийчихэд нэг цаг зав гаргаад зориудаар ягаад ахааргүй боломжийн дасгал хөлний уул өвдөхөд хийдэг дасгал юм аа. За мөн хөлний уул өвдөхөд хийдэг дасгалыг 20 оозын шилнээс гадна ийм одоо юмны гол энэ гонцоо цаас хуйлсан цаасны гол байдаг ийм хавтгай юм ч гэсэн бас өнгөрүүлээд хөлнийхээ ууланд ор өнгөрүүлж бас болох юм аа. За мөн хөлний шагаа их өвддөг. Хөлний шагаа өвдөд хийдэг дасгал байна. Бид нар өглөө автобус ажилдаа явахдаа автобусанд юм уу метронд суугаад явж байхад одоо хөлөө мөрний хэмжээтэй цай авч ингэж шалан дээр хоёр улаар нь сайхан тавьчихад тэгээд өлмийгээ дээш нь зэрэг ингээ хоёр хөлнийхээ өлмийг дээш нь болгоно. Ингээд өлмийгээ дээш нь болгоод бас 30 секунд орчим ингээд бариад дараа нь ахаад хоёр өсгийгөө өлмийгээрээ газар тавиад хоёр өсгийгээ дээш нь 30 секунд орчим байна. Ингээд энэ дасгалыг бол ажилдаа явж явах замдаа метрон дотор автобусын дотор ингээд сандал дээр суугаад хийж явах бас боломжийн дасгал. За мөн энийг өдрийнхаа цайг уугаас сууж явахдаа энэ дасгалыг бас хийж болох юм. Хөлний шагаагаар бас их өвддөг зогсоо ажилдаг улсууд хөлний шагаа өвдөхөд энэ дасгал маш аз жаргалтай. Дахин хэлээд одоо дахин та нарт хэлье. Хөлнийхээ уулыг газар тавьж агаад хоёр хөлнийхээ уулыг газар тавьж агаад хөлдөө мөрний эмдээтэй заав жоохон алцаа сохно шүү дээ. Тэгээд хоёр хөлнийхээ өлмийг дээш нь өргөөд нэлээд бараг 90 градус орчим дээш нь өргөөд 30 секунд орчим байна. Ингээл 30 тоолгож 30 секунд болно. Дараа нь хөлнийхээ хоёр хөлөө улаар нь шалан дээрээ тавьж агаад ахаад өсхийг нь дээш нь өргөөд тэр дөөс нь үргэсэн байдлаараа 30 секунд ингэ барина. За ингэж барихад бас л хөлний ирээн булчин татагдаж өвдөнө. Энэ сонголтын дасгал. Хөлний улны хэлбэрээ барьсан гутал өмсөж явах хэрэгтэй. Ийм улууч гутлынхаа уланд хийх хэрэгтэй гэж ярьлаа. Хөлний улны энэ номны хэлбэр алдагдаад ирэхлээрээ зэрэг өвчин өвдөж өвдөлт эхэлдэг. Энэ хөлнийхээ улны номыг энэ хэлбэрээр нь байлгах бас дасгал байдаг. Энэ дасгалыг бол бид нар бас хийж болно. Энэ өглөө оройд эсвэл одоо гэртээ ажлынхаа дараа гэртээ гэр орондоо хүүхдүүдтэйг амарч явахдаа тоглоом маягаар болж ингэж хийж болно. Яг тэгэхээр зэрэг одоо шалан дээрээ нэг зөөлхөн даавуу ч юм уу эсвэл одоо цаас ч юм уу тавьж агаад хөлнийхээ хуруунуудаар чимхэж авна. Хөлнийхээ хуруунуудаар шалан дээр тавьсан даавууг чимхэж. За бүр одоо их сайн чимхэж чадах юм бол даавуунаас гадна жижигхэн юмнуудыг ч гэсэн бас чимхэж авч болно. Гих хэвтний одоо хөлнийхээ хуруунуудаар юм чимхэж авдаг энэ дасгалыг хийхлээр зэрэг хөлний уулны номны хэлбэр сайжирч энэ хэлбэрээ хадгалж яадаг байна. За энэ дасгал их хажууд бүгдтэй та нар боломжоор хүүхдүүдтэйгээ тоглоод ингээ хийж явах хэрэгтэй. Зарим хүмүүсийн хөлний хуруунууд нь маш сайн амжилаад бараг ингээ чимхдэг штэ зарим юмыг ингэж чимхэж авдаг. Тэр бол маш сайн. Яагаад тэгэхээр зэрэг хүний хөлний улны хэлбэр гаргасан ийм сайн гимнастик дасгал бас хөгжөөнд тоглоомч хийж болохоор болж штэ. За ингээд ийм дасгалууд байдаг юм байна. За олон цагаар зогсоо ажилдаг нутаг нэгт ах дүү нар минь аль болохоор одоо хөлөө өвдөхгүй, хөлөө ядраахгүй, өвчнөөс урьдчилан сэргэж бидний энэ хэлж өгсөн дасгалуудыг боломжоор өглөө оройд ер нь 5-аас 10 удаа хийж өвчин зовлонгүй эрүүл энх сайн сайхан байгаарай гэж хүсээд энэ удаагийнхаа нэвтрүүлгийг өндөрлөё. Your brother got me. Here comes it. He'll cut yours. You touch mine, he cut yours. Монгол телевиз. Америкт.